I just needed to see ya. See ya. See ya. See ya. See ya. 6 хичээлтэй байсан. Тэгээс 12 гэж тараад. Тэгээд хичээлтэй яваг одоо ингээд 2 сар болсон шүү дээ. Тэгээд гинт ирсэн чинь зам мам болохгүй төрч мөрөөд бүр. Степ ямт өөрийгөө тийм хичээл их дуртай газруудын нэг юмсан ирсэн байж гэн. Тото юмчсан хичээлийн анализ хийгээд тэгээд оор хичээл сонсонгод тэгээд news нэрийн болсон шүү дээ. Бахан болсон. Зүгээр нөө тэг. Хичээлээс нэг талаараа гой мөртлөө нөгөө талаараа гүйч юм шиг. Тэгээд одоо амжаас юм аялаа. Мэдчихэд тэгээ жоохон амарчаад тэг буцаад гарч байна. Одоо юу яах гээд номын сан орд юм уу? Номын сан орох уу, кафе орох уу гэж бодцоо би нөгөө надтай уулзахгүй юу? Тэгээ тийм болохоор зүгээр номын сан орох хэлт юм ийм доо. Тэгээд настай уулзаад арай олитэн. Тэгээд ямцсан сургууль руу цавцгаая. Thank you.
Би одоо номинсан бас гараад одоо хоол идэх гэж явж байна. Тэгсэн номинсан бүр амар хүнтэй байсан өнөөдөр. Хичээл эхлэхэд 7 цаг зоо штэ. Тэг ямар хүнтэй юм бэ? Хүмүүс бүр амар хичээлээ игээд. Тэг эхлэхэд очисон чи зай авахгүй. Тэгээд нэлээ хаагаад тэгээд эрэгэжний газар олоод тэг тэнд 2 цаг 30 минут гарын хичээлээ игээд. Тэг одоо хоол идэх гэж явж байна. Өнөөдөр үнэхээр productive байсан. Өглөө 9-оос хичээлтэй. Тэгээд хичээлээ хийгээд, тэгээд тайлт өрөөг орчоо, тэгээд буцаа гараа, номын санд хичээлээ хийгээл. Тэгээд одоо хоол идэх гэж явж байна. Яа, бүр амар л чинь. Тэгээд гэсэн юм байхгүй. Ямар ч гэсэн идчихээ тэгээд бодох хэрэгтэй. Миний тарих ажиллахгүй байна. Тэг гадаад энэ дугуй нөө. Ягаад энэ гой өнөөдөр өдөр өснийг бодвол илүү дулаахан. Тэгээд тэндэр бас Гэ. Цочлоо штэ. Тэгээд утахгүй уулзцай. Яа, хаур ирж байгаа бололтой. Хурди юм аа. Тэгээд байжгаа уулзъя. You a cowboy? What did he mean? What are you? Just a humble bounty hunter, ma'am. Сарлисчэд кафе орчод тэгээд нөө манай сургуулаас тийм найз би аягаар цэцдэг аахгүй юм. Тэгтээ ингээд уцаар авах нэг гоё гардаггүй. Тэгээд гадаас аягаад болохоор тэнд жоохон байж байгаа. Тэгээд харин тийм ерөнхийдөө бол миний бичлэг өдөр ингээд дуусах юм шиг байна шүү дээ. Тийм өдөр үнэхээр завгүй өдөр байлаа. Өглөө 9-оос хичээлтэй. Тэгээд тэгсэн мөртлөө сургууль дээр буцаж ирж мэрээд яг гадчихаа тий. Тэгээд өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү. Тэд чинь ингээ хүмүүс та юу тоглож байсан? Хөл бөмбөг тоглож байсан. Одоо хүмүүс юу тоглож байна? Юу лээ? Бейсбол. Тэгэл зарим нь сакс тоглоол. Гоёмоо. Тэгээд өнөөдрийн миний бичлэгийг утсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгвэл дараагийн бичлэгэнд бол цай тэр хорон төр баяртай. Тэрээ сайхан амраарай. Bye.